энэ ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшихэд өөрийнх нь дэвшүүлсэн улс төрийн намын мөрийн хөтөлбөр гэдэг. Гэтэл тэр нам нь их хурлын сонгуульд ялагдсан засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр болж хэрэгжээгүй намаас нэр дэвшсэн ерөнхийлөгч нэр дэвшигчдийг яах вэ гэдэг асуудал эн чиг сонирн болчиход байна л дээ. Тэр ихний одоо 23-1 нь бол одоо ард түмэн сонгоогүй их хурлд сонго хүлээж аваагүй мөрийн хөтөлбөртөө намаас нэр дэвшиж байгаа усуудыг яах юм бэ гэж. Тэгэхээр тэр нь болохоор өөр одоо нөгөө сонгуульд ялсан улс төрийн хүчний мөрийн хөтөлбөрт баригдах юм шиг л юм харагдаад байна л дээ. Хөтөлбөр болдоггүй байхгүй юу? Сонгуулийн хүчнийг уншаач. Уу харин тэгээ яагаад вэ? Энд чинь нэгж шүү дээ. Намын мөрийн хөтөлбөр гэдэг нь шүү дээ. Улсын их хурл болон орон нутгийн сонгуульд оролцсон мөрийн хөтөлбөр. Ялагдсан намын мөрийн хөтөлбөрийг дахиад ерөнхийлөгчийн сонгуульд дээр ярьж ийн гэж юу гэдэг юм бэ энэ ч бол. За яадаа гэж дээ. Ялагдсан намынхыг уу? Олон хологоо намынхыг уу? Гэхдээ ялсан намынх бол ойлгомжтой болно. Ялсан намын хувьд бол ярьж болно. А гэхдээ ялсан намын биш нэр дэвшигчийн хувьд энэ чинь сонирн болчиход шүү дээ. Цөөнхийн мөрийн хөтөлбөрийг дахиад одоо тэр хүрээндээ юм ярих тухай асуудал болчиход шүү дээ.